feel low, you can still go. Even when you feel slow, you can still go. Even when there's no hope, you can still go. I never answer to no, man, I still go. Go, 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 go. За сайн байцгаана уу? Шинэ логд тавтай морил. Сургалтаа яг суучснаа. Цэр цагаар бас влого хийчих гэж өгдөг. Өнөөдрийнхөө влогоор би сүлд нэг видео оруулсан. Би Австралид ирээд анх ирээд яаж хэлж ирсэн бэ гэдэг видеог үргэлжлүүлээд ярих гэж бодлоо. За тэгээд би түрүүжийнхээ видеон дээр аль цэвэрлээ те онлайн бизнесээ яаж эхлээд эдийн хөрсөн энтер гэлээ ярьсан шүү дээ. Тэгэхээр өөрчлөлт хийхэд бол надад тийм амар байгаагүй. Би одоо жирэмсэн байхдаа онлайнаар мөнгө олж сурахыг эхлүүлээд за төртлөө би бүр ингээд шүн компьютер тэрвэрж бараг унтсаар агаал төржээсээ. Тэгэхээр энтхийн нөгөө эмнэлгийн ор марч айгуугаа ингээд цаанаасаа бүгд дээрээ удирдлагтай. За ширэмэрэтэй байдсан байлээ. Ингээд орон дээрээ ширэмэрэтэй. Тэгэл ороо татаж авчраал компьютераа барьж аваал би эмнэлгийн орноос хүртэл ажиллаа хийсээр л байсан. Би маань мэдээ ороогүй байхад би ингэжээж энэ зэрэгт хүрсэн байхгүй юу? Нүгээрээ би нэг өөрийгөө ингээд бусдад лаг мондөг болгож харагдуулах гэдэг байгаа юм биш. Ямар нэг юм их шинээр эхлэх амархан байдаггүй маа. Хэрвээ амархан байсан бол хүн болгоо өнөөдөр хийж байгаа. Хүн болгоо онлайнаар ажиллаад хүн болгон те айлын чиргэл худалдаж аваад аялаад явж байгаа. Тэгэхээр энэ тийм амархан хичээдэг юм биш байхгүй юу? Өнөөдөр эхлээд маргааш мөнгө болоод те баян болоод шууд ингээд Дубай яваал аялал тийм юм биш ээ. Тэгэхээр чамаас маш их хөдөлмөр төвчээр тууштай байдал шаарддаг шүү гэж хэлсэн. Анхаарал хэлмээр байдгийн тэгээд охин маань ингээд төрөөд 2 сар болоход миний данс бүр хасах руу орж исэн. Ямар ч мөнгөгүй би бүр ингээд зоосч байхгүй зэ надад 10 центийн зоосч байхгүй болсон. Тэгэхэд би өөртөө айгүй хатана амар гутарж исэн. Яаг тэгвэл тий чи өөрийгөө ийм хүнд нөхцөл байдал оруулах хэрэг байсан юм уу гэд өөрийгөө маш их зэмлэж исэн. Чи яагаад тий өөртөө уйдтгийм үү яад гин гэдэг шиг тий яагаад ингээд зүг зүгээр болоо явж исэн. Өмийг заавчгүй ингэж хүндрүүлж хэцүү болгож хувиргаад байгаа нэ. Чи заавал одоо тэг ингэж хөөхө төрүүлэх хэрэг байсан юм уу ч гэдэг юм уу одоо ингэ өөрөөгөө зэмлж эхэлдэг байхгүй юу? Энийг хамгийн түрүүнд цогсоох хэрэгтэй. Эн чинь буцаад бид нарыг сэтгэл готролд өнгөрсөн лөө маань аваачаад чи дэхэд ингэсэн шүү дээ. Чи ингэсэн шүү дээ. Чи тэрийгэ санаж гин үү? Чи ийм буруу юм хэлсэн. Тэрний чинь за үрдүн гэдэг юм уу ингэж бид нарыг улам одоо ингэж негатив сөрөг бодлоо дарж ирээд сэтгэл гутралд оруулах гэдэг. Тэгээ яг тэр үедээ би яа гэвэл зүгээр л стоп тий. Таслан цогцоогоод стоп өөртөө хуц гэж хэлээд за өнөөдөр яг одоо байгаа байдал маань ийм юм байна. Окей, би хүлэн зөвшөөрчлөө. Би ийм л хүн юм байна. Тэгвэл одоо би энээс яаж гарах юм? Гаргалгааг нь олъё л доо. Хүн тэр өнгөрсөн баларсан ямиг бодоод шаналад уйлаад орондоо хөвтчих надад тийм цаг цаа байхгүй байхгүй юм. Тэгэл би зүгээр хүүхдээ тэмрээл хуучин цэвэрлдэг байсан айл руугаа залгаал өөч хам цэвэрлэж хэрэгтэй юу тий. Надад мөнгө хэрэгтэй байна. Гэрээ цэвэрлэх хэрэгтэй бол надад хэлээрэ. Тэгэл мессеж бичээд үлдээхэд хоёр хүн хариу бичсэн. За тэр хоёр айлыг би 7 хоногт нэг удаа очиж цэвэрлэхэд хангалттай идэх хоолныхаа мөнгөийг олчоод ирсэн. Тэгэхээр би 2 сартай хүүхдээ зүгээр тэмрээл очиод би унтлагыг өөрөө охиноо өдөлч идэхүү гэж хэлэл гэрээ цэвэрлэлчтэй бас. Хинч үгүй гэж хэлж байгаагүй. Тэгэхээр зарим хүмүүс гэж хэлэн чи одоо гадаад нөхртэй юм чин гадаад найз залуутай юм чин чиний амьдрал маш амархан байгаа. Чи арай илүү те бүгдийг дөтлөөд явцсан байгаа штэ гэлтэж юм л та. Тэгэхээр чи хүний амьдралыг шууд хараад 3 секунд нь 3 минут нь 30 минутын видео үзээд дүгнж болохгүй ээ. Чамд надад хин нэгний амьдралыг дүгнэх, шүүмжлэх, шүүх ирэх байхгүй. Тэгэхээр миний өнөөдрийн энэ босгосон амьдрал бол цэвэр миний хөдөлмөр хүч та төвчээр байсан. Мэдээж би энэ хооронд алдсан, онсон, буруу зүйл хийсэн. Тэрнийхээ үүлийн үрээг одоо өнөөдөр идлээд явж байгаа ч гэдэг юм уу те. Зөндөө одоо сайн муухай надад тохиолцсон. Тэгэхээр одоо гадаад найз залуутай гадаад нөхөртэй хүн болголж жаргаад гэдэг юм уу? Үгүй шүү. Одоо яг ингээд бодит амьдрал дээр н ороод ингээд хараад үзэх юм бол зөндөө өнгийн амьдрал аа. Тэ амьдрал зөвхөн хар цагаан өнгөтэй биш тийм үү мэдж байгаа хүн болгон мэддэг. Тэгэхээр бусдын амьдрал ч гэсэн зөндөө олон өнгө байдаг. Хүн болгон ямар нэгэн асуудал заавал байдаг. Хин нэгэн сайхан жаргаад одоо тэгээ баян үнтэй суугаад баян үнтэй ингээ гэрэлчлээ
бүх юм нь бэлэн байна гэж хүмүүс ярьдаг шүү дээ, тэ. Тэгвэл та нар тэр хүний сэтгэлд юу байгааг мэдэхгүй шүү дээ. Дотор нь ямар зовлон дуугдж байгааг мэдэхгүй шүү дээ, тэ. Баян нөхртэй болохыг мөрөөдөө сууж байгаа хүүхнүүд өнөөдөр зөндөө байгаа л та. Гэхдээ амьдрал яг чиний хүснэ, чиний төсөөлснөр байдаггүй шүү. Баян нөхртэй баян залуутай уулзсан эмэгтэй ойлгон жаргалтай байдаггүй шүү. За, гадаад нөхртэй эмэгтэй бүр одоо юу гэдэг вэ? Виз аваад те тухайн орны иргэншил аваад ингээл амьдралын шал өөр болоод явчихдаггүй шүү гэж бас хэлмээр байна. Аа, эмэгтэйчүүдэд виз өчөөд тэжээлгээд ажил хийхгүй хэвчэж байгаа сэтгц мэдрэлийн өвчтэй залуучууд зөндөө байна. Австрал зөндөө байдаг. Бас л ингээл яг бүдүүлэг дээр тоолох юм бол бүдүүлэг ор хүмүүс австралд зөндөө штэ. Амьдралаа эхлэх чам хүмүүс би хамгийн түрүүнд юу хэлэх вэ гэвэл тухайн үнэ мөнгөтэй байлгаж үз, мөнгөгүй байлгаж үз, хамт амьдарч үз, хамт аялж үз, зовоогоод үз, жаргаагаад үз. Тэ хамаг юма хийлгээд үз. Яагаад болохгүй гэж тэ би одоо ингээл хүмүүс хүмүүс хийжэл аяган аяг угаад үгүй штэ. Яад би хөөс хүсэхгүй байгаа ч. Тэ би найз залуутай чи аяга угач би ингээл хумсаа тэ би одоо 2-3 7 хоног аяг угаахгүй шүү чи өөрөө угаагаар хэлчихдэг байхгүй юу. Сайн мөг хослуулаад хийлгээд үз. Хайрлаад үз, халаа гаргаад үз, тэ. Одоо юу гэдэг вэ? Хүмүүс намайг өстэй салсан энэ тэрэг гэлэн зүрээр хэлдэг. Тэгвэл би яг энэ дуршлаг дээрээ үндэслээд, суурлаад нэг зөвлөгөө өгч, эр хүнээс хамгийн хогийн муухай зам гардаг шүү. Яг цагаат л хүмүүс эрэгтэй хүн хүүхдээс ч дор сэтгэдэг шүү. Өстэй беби зам гаргаад бүр ингэдэг нэг шалчхансан, тэ. Хогийн зам гаргаад би ч зам гаргаа явьж байгаа ирчүүд зөндөө байдаг шүү. Тийм залуугаас болоод би өнөөдөр тэгээ бизнес асуудалд орчод явж байгаа. Яагаад гэвэл намайг ажил хийх хэрэггүй, ажил хийж байгаа тэрийг маань скриншот хийж аваад immigration руу report хийсэн бас. Тэгэхээр гадаад ирэх хүн болгон сайн байдаггүй, Монгол ирэх хүн болгон муу байдаггүй. За, ирэх хүн дотроо ирээнтэй, бараантай бас л олон хүн байна. Ирэх хүн болгон муу байдаггүй, ирэх хүн болгон сайн байдаггүй, тэ. Тэгэхээр чи өөрийгөө яаж өөрчлөн, чи өөрөө ямар сэтг хүйтэй, ямар одоо майндсеттэй байна, яг тэрэндээ таарсан хүрээлэл чи яг тийм хүнээ сонгож авдаг юм байлээ шүү гэдгийг өөр дөрөө төгшөөд явж байгаа. За, эр хүний талаар, амьдралаа яаж зохиох талаар, одоо юу гэдэг нь relationship-ийн талаар бол би олон юм ярихгүй, хүмүүс угаасаа энэ дээр айгүйх намайг шүүмжилдэг. Тэгэхээр одоо өөрийгөө өөрчлөх, хувь хүний хөгжил та юу гэдэг онлайнаар яаж мөнгө олох тал дээр бол би зөвлөгөө өгч. Тэгэхээр би одоо сургалтаа яг энэ 7 хоногт ер нь сургалтаа дуусаад дараагийн 7 хоног гэхэд сургалтаа бэлэн болгоод вебсайтанд тавьчихна. Таад миний вебсайтаар ороод бас сургалтуудыг мань хараарай. За, сурах сонирхолтой хүмүүс минь ороод монгол хэл дээрээ сургалт аваад сураарай. Мөн сарын 10 долларын төлбөртэй Facebook group нээсэн байгаа. За, энэ Facebook-т юу заагдах вэ гэвэл би энэ Facebook-т эмэгтэйчүүд хоорондоо сэтгэл зүй хувьдаа одоо нэг нэгнээс зөвлөгөө авдаг. За, дээрэс нь би одоо яг хувь хүний хөгжлийн бүх сургалт одоо зөвлөгөөнүүдийг тэнд өгөөд явъя гэж бодоод одоо групп нээсэн байгаа. www.passivelife.com гэсэн сайтар ороо тайд бас ойр орхон шалгаж агараа. Би өөр ингээд юмнуудаа хийгээд тэгээд сайт руугаа оруулчих нь нэх олон ингээд сошиал орчин орчинд ингээд яриа тахгүй тэгээд яриа тахаар шал шал хийсэн хүмүүс аявуух орж ирээд байгаа байхгүй. Тэгэхээр зөвөр хэрэгтэй хүмүүс нь намайг хилээгүй байхад миний одоо ингээд тийм блог видеог үзээгүй байхтай л зөвөр ингээд хайгаад орж ирээд үзчихдэг авчдаг. Тэгэхээр таад манд бас сонирхол ороо сонирхоорой гэж бас хэлмээрээ. За, тэгээд өргөжлүүлээд австралд ирсэн амьдралаа ярахад хүн сэргэлэн байх хэрэгтэй. Сэргэлэн занга зөв ашиглах хэрэгтэй. Одоо хулгай ярих дээр, худлаа ярих дээр битгий ашигла, тэ. Арай өөр юм, арай өөр чиглэлээр ашиглаа. Нэг юм хийж байхдаа л өөр нэг юмыг туршиж үзэх хэрэгтэй. Заавал нэгийгээ хаяад өөр нэг юм төлөөлөх биш, тэ. Тэгэхээр зүгээр хамттан 2018 онд би Австралид ирсэн. За, 2 жил би барилга дээр цэвэрлэгээ хийсэн. За, 2 жилийн дараа өөрөө хуваараа цэвэрлэгээний бизнес эхлүүлсэн. За, цэвэрлэгээний бизнес эхлүүлээ явж байхдаа би давхар бууз хийж цэвэрлж байгаа айлуудтай бууз зардаг гэсэн. Одоо ингээл айлаа цэвэрлж байхдаа би хөрөгч мөрөгч бүх юмийг цэвэрлж байгаа штэ. Тэгээл онгойлгоч хараад ярилцал тээ. Өө, энэ ямар гоё юм дий гэмүү чи ер нь ингээд ерөөхдөө ямар ерөөхдөө ингээд ямар хоол идтээ мэдтээ ингээл ярьж байгаа чинь би чиний энэ стайлд аюу дуртай амартай гэл тээ. Тэж байгаа бол би нэр бууз хий зардаг штэ. Чи төршиж өгөхөө тээ. Монгол бууз л ингээд та хятад бууз яг бодвол ийм тийм тийм би бол ингээд арай өөрөөр хийдэг чи нэрээ туршиж үзэж болно шүү гэж өдөөж өгөн гутаа би аваад ирсэн шүү дээ. Миний машинд явж байгаа
жижигхэн хөөрөгчтэй тэрэндээ бууз ажилтдаг. Тэгэл тэр хүн нэг хил бууз зарчдаг байсан. Тэгэд нэг хилийг би 25 долллараар зардаг гэсэн. Тэр чинь одоо 2020 он. Эднэр чинь бас айгүй тийм махан дуртай хүмүүс болохоор буузанд бол маш их дуртай байсан. За яагаад би хийхээ болсон байв? Аюу ажиллагаа ихтэй байсан. Дээрэс нь би арай өөр яг монгол аргаар хийгээд байгаа юм. Одоо би зүгээр ингээд хаас дэлгүүрлөө ороод буусны бэлэн гурил аваад тэрэгээ зүгээр ингээд нэг 10 минутын дотор чимхэл 10 минутын дотор би бууз хийчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр чи яг монгол аргаар хийхээр чи би ингээд гурилаа аваад зуураал, илтээл, маха амтлал ингээд ингээд тэгжээтэл ер нь нэг цаг бараг болд нь штэ. Тэгэл тэгэд айгүй ажиллагаа орж исэн. За тэгэд өдөрт нэг 2-3 хил буусны цахиалга авчих юм бол өдөрт би айлаа цэвэрлж ярчээд буузаа хийж хөлдөө нэнтэргээд айгүй их ажиллагаатай байсан болохоор болсон. За тэгээ хүмүүс маань 7 хоног болгоно надаас бууз худалдаж авахгүй. Бид нар шиг нэг хилээр нь жигнэнгуудад дор нь идчихдэг юм билэ. Нэг идэхдээ л нэг 5-6, 7-8-ийг идэнтэр чинь дотроо нэг 25-6 орчим шилхэг ирдэг гэсэн аахгүй. Тэгэхээр чи 2-3-7 хоног тэр чинь. Тэгээ мэдээч байнга бодтгүй шүү дээ. Ер нь жоох ажиллагаатай, жоох эргэлт удаан байсан болохоор энийг болсон байгаа. Тэгэхээр нэг юм хийж байхдаа л өөр нэг юмыг туршиж үзэх хэрэгтэй. Заавал нэгийг хаяад өөр нэг юм эхлүүлэх биш тий. Тэгэхээр зүгээр хамттан цагийн менежментээ зөв хийгээд ажлаа хингээ хажуугаар нь онлайн бизнесээ хийх юм уу? За эсвэл тий ажлаа хингээ хажуугаар нь өөрийгөө өөрчлөх тал дээр ажиллах юм уу? Өдөр 30 минутаас нэг цагийг өөртөө зарцуулахад чи сарын дараа ямар их өөрчлөлт мэдэрсэн байдаг гэж маш их өөрчлөлт мэдэрсэн байдаг. Тэгэхээр энийг л тууштай байдал гэдэг. Энийг л тууштай байдлын өөртөө гэд байгаа юм шиг байгаа юм. Тэгэхээр одоо энд намайг бүр анханасаа тагсан хүмүүс бол мэдчихэе тий. Би ямар их өөрчлөлтийг гаргаад өөрчлөгдөд явж байгааг. Энэ миний гаргаад явж байгаа өөрчлөлт бол хин нэг нь надад туслаад, хин нэг нь миний арыг даагаад, хин нэг нь надад тий одоо тусламж, дэмжлэг үзүүлээд намайг ингээ бөөцөллөд халамжлаад байгаа бол биш. Мэдээж тодорхой хэмжээнд эмгэгтэй хүн хайр, халамж, хүндлэл мэдрэхээрээ сэтгэл санаагаараа гэрэлтэж эхэлдэг. Энэ бол миний цэвэр тууштай байдал. Тэгээ үнэгээч би бусдад хуваалцдаг. Ер нь тэгээд одоо энэ олон нийтийн сүлжээгээр мэдээл өгөөд мэдснээ бусдад хуваалцаад яж байгаа хүмүүс чинь даавалч хүн гэж өөртөө ашигтай даагч олох гээд байгаа хүмүүс байдаггүй шүү. Зарим нь зүгээр л тэ нэрээ ийм юм байж бас болдсон байх шүү гэдгийг л чамд хүргэх гээд байгаа. Одоо ингээд л нэг мэдээлэл оруулахаар л ингээд орч ирээл шав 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 гэдэг байгаа хүмүүс өндөө байна. Ялангуяа Facebook би одоо сүйдээ бүр Facebook янз янз юм хийхээ болсон. Instagram-д л хийгээ явчих нэг амар чинь бас нэг юм хэмжүүр цэндүүр байгаад байгаа байхгүй. Тэгэхээр юмд жоохон шүүлтүүртэй одоо юмыг харах өнцөг тэ бодох сэтгэлгээгээ бас жоохон өөрчлөх хэрэгтэй. Юм байлаа шүү гэдгийг бас хэлчмээр байна. Алдаа болгоноосоо суралцаж тэр алдаа болгон маань надад амьдралын хичээл зааж одоо тий амжилт болгоноосоо би урам авч улам өөдөө тэмүүлж яадаг. Тийм болохоор л тэгвэл би өөрчлөгдөд өнөөдөр тий хүссэн газараасаа ажиллаад бараг тий дугуйтай гэрээч ирээд ингээд хүссэн газараасаа ажиллаад аялаад явж байгаа. Тэгэхээр энийг би мундагдаа би лагдаа хийгээд байгаа юм биш. Чи хүсвэл чи ч гэсэн хийж болно тий. Хамгийн гол нь чамд төлөвлөгөө хэрэгтэй. Чи төлөвлөх хэрэгтэй. За төлөвлөгөн дээрээ суурилаад жоохон цаг хугацаа төвчээр тууштай байдлыг зарцуулаад яг энэ боломжийг өөртөө бүрдүүлэх хэрэгтэй. Боломж бүрдсэн цагт чи зүгээр л тэрийг гатгаж аваад одоо ингэж бодит болох тэр мэдрэмж хамгийн гоё. Тэгэхээр чи ямар нэг юм өөрчлөхийг хүсэж байгаа бол за ямар нэг юм хийж үзхийг хүсэж байгаа бол зүгээр л эхэлчих. Тэгэл дараа нь аяанда чи суралцаад өснө гэвчээд явдаг шүү гэж бас хэлмээрээ. За тэгээд таалагдах нэг нь таалаад цаашаага тий авах гэхийн ухаанаар хандаад хэрэгжүүлээд яваарэ. Таалагдахгүй нэг нь алгасаад дугахан шиг өмрөөд явчаарэ. Тэгэхээр бусдын готлыг өмсөөд явсан замаар нь явж чадахгүй гэс хойш битгий амныхаа зорхоор тарихныхаа хэмжээгээр шүүмжлээд амьдралын шүүгээд бай. Тэр цаг заваа өөрийнхөө амьдралыг өөрийгөө хөгжин дэвшгэж зарцуул гэж бас хэлмээрээ.